Байцгаана уу? Налагчуудтай хайр түгээ мэндчилгээ хүргэлтийн хамт олон ээлжид чин сэтгэлийн мэндчилгээг уламжлахаар энэ цаг мөчид Монгол улсад улсын бүртгэлийн байгууллага үүсч хөгжсөний 85 жилийн ойн баярын мэндийг өгтөж, эрхэм найз саран цэцэгтэй төрийн шагнал хөдөлмөрийн хүндэт медалаар Ингрэ Миласанд нь халуун баяр хүргэе хэмээн дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны дарга Булбул бүсгийн зүгээс илгээсэн маш гоё гинтийн бэлгийг уламжлах гэж байна. Дүүрэн жаргалд умбна найз минь. Дүрэн олохгүй төрнө анд минь. Сайн байна уу та? Баярын мэнд хүргэе гэж. Дүүр нөгөө мэндчилгээнээс явж байгаа. Хоёрхан шиг. Мэндчилгээ үргэлж маань үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид ээлжид шинэхэн дугаараа саран цэцэг эгчтэйг үргэлжлүүлж байна. Таны ажил алба тавтай сайхан байна уу гэж. Тавтай сайхан байна. Сарагч, энэ цаг мөчид бас таны хувьд их гоё баярт үйл явдлууд тохиож байгаа болов уу гэж бодож байна. Яг одоо биднийг үзэн суугаа нийт налаагчдынхаа нэрийн өмнөөс танд Монгол улсад улсын бүртгэлийн байгууллага үүсч хөгжсөн 85 жилийн ойн баярын мэнд хүргье. Баярлалаа. Сайхан баярлж байна та. Сайхан баярлж байна. Тэгэхээр яг одоо эгчийн маань ингэрт их гой төрийн шагнал гэрэлтэж байгаа гэдэг баярыг тань хуваалцахаар бид хүрэлцэн ирсэн байна. Ойн баярынхаа босгон дээр төрийн шагнал хөдөлмөрийн хүндэт медалаар Ингрэ Миласанд нь халуун баяр хүргэж мэндчилгээ явуулсан байна. Баярлалаа. За, сарагч хинээс юм бол? Аа, мэдэж байна. Манай найз байгаа. За, тэгэхээр бэлэг гэхээс илүү бидний бас хэлэх үг чухал. Нэгэн эрхэм илгээсэн тэр сайхан сэтгэлийн үгсийг нь танд уламжлан өгье. Их л яарсан мэндчилгээ цэцгээж авч амжсангүй тэгтээ зүрх сэтгэлийнхаа үгийг ямартайч найздаа уламжилна гэсэн учраас таныг бас анхааралтай сайн сонсоосой гэж дүүн хүсэж байна. Эрээн түшиг, гэрийн чимэг, төрийн тулгуур, төрлийн язгууруулсан эрхэмсэг бүсгүй чамдаа энэ цаг мөчид төрийн шагналаар Ингрэ Меласанд нь халуун баяр хүргье. Ажил амьдралын гараагаа холбож одоогоос 20 гаруй жилийн өмнө хамтдаа ажлын гараагаа хөтлөлцөн эхлэж байсан эрхэм найз минь чамаараа бахархаж байна. Бас баярын мэнд хүргэе. Үргэлж сэтгэлдээ зүрхэндээ үгээрэн үйлдэлээрэн биднийг үлгэрлэж байдагт найз нь баярладаг шүү. Өнөөдөр бас чинийхээ баярыг хуваалцаж догдлон догдлон энэ гинтийн бэлгийг илгээж байна хэмээн таны ажлын хамтрагч гэд хэлчихвэл буруудахгүй байхаа гэж бодож байна. Нэгэн цаг үед хамтдаа хөтлөлцөж төрийн алба хэмээх айлд хөтлөлцөн орж байсан ажлын найз хамтрагч Булбулынхан зүгээс бэлэг илгээснийг дамжуулъя. Тэгдээсээ гэрэлт чи чаднаа. Бодлороо тэгэр чи бас чаднаа. Тэгээд таны бас сэтгэлдлийг хуваалцмаар байна. Найздаа мөн нийт хамт олондоо баярын мэнд хүргэх болов гэж бодож байна. За, найздаа маш их баярлалаа. Гинти юм байсан. Аа, найздаа тэгээд ирсэн Улаанбаатараас ирэнгуутаа найз маань орж ирээд гинт мэдсэн. Тэгээд хүүш ээж хийж нь хэлдэггүй юм уу гэд намайг загинсан. Тэгээд би ч өөрөө гинти юм болсон гэд хэлсэн. Тэгээд найздаа маш их баярлалаа. А гэр бүлд нь эрүүл их аз жаргал, амьдралд нь бүхий л зүйлд нь одоо өөрийнхөө ээж, дүү, одоо бүхий л хүмүүст хүсдэг сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Аа, тэгээд мөр зэрэгцэн ажилласан хамт олондоо Улсын бүртгэлийн байгууллагын 85 жилийн баярын мэндийг хүргэе. Та нартаа бүгдэнд нь хайртай шүү. Аз жаргал, эрүүлэх хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, баярлалаа. Тэгээд сарагч, хүмүүний амьдрал өөрөө улсын бүртгэлийн байгууллагаар эхлэж энэ байгууллагаар төгсдөг жамтай хариуцлагатай игээд хүндтэй албыг хашиж бас өнөөдөр говьяага шагналаа хүртэж байгаа танд болон таны хамт олон айн баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаа. Баярлалаа. Та бүхний ажилч гэсэн маш өндөр амжилт хүсье. Сэтгэлээрээ госон найз минь ээ. Инэмсэглээрээ чимсэн найз минь чи. Нэхэн амьдрал сайхан нөхөрлөсөн. Сэтгэл ганган найзаараа би гангарна. Санаа нэг болтлоо. Итгэлээ нийлүүлж нөхөрлөсөн. Сайхан амьдрал өгүүлсэн. Сэтгэл цагаахан найз минь ээ.